Та түшуүлі, за та бүхэнд өдөр минь төвшүүлээ. За нийс төнцөг өмсөс нөхцөл байдлын мэдээллийг танилцуулъя. За өвчтөр уулын онцгой өмсөлд нийс төнцөг өмсөс гарсан шийдвэрийн хүрээнд а тодорхой асуух өөрчлөлтүүд бас орж байна. За энэ нь болохоор цаг хугацааны одоо өөрчлөлтд болон үүсэн нөхцөл байдлаа болох дуулан холбоотой шийдвэрийг бид нэс бас богино хугацаанд авч хэрэгжүүлэх хараг хэмжээг зохион байгуулааж ажиллаж байна. За нийтийн одоо тэврийн үйлчлэгийг бид ингийн горимд шилжүүлсэн байгаа. За ялангуяа энэ нийтийн тэврийн ү шилжүүлэх үйл ажиллагааг зохион байгуулалт харамж өнөөдөр явуулж байна. За бид одоо энэ нийтийн нийслэл хот энэ Улаанбаатар хот хэмжээнд байгаа. А нийтийн тээврийн үйлчилгээний 86 автобусны зогсоолууд дээр хяналтын ажилтныг одоо өдөр бүр ажилуулж ажилуулж байна. За ер нь одоо нэг автомашиныг 40 м квадрат талбай гэж тооц учх хэр халдвар гад хамгаалын дэглэмээр ер нь бол бид дунджаар 12 хүн хүртэл хүнийг одоо суулгах энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Ялангуяа одоо нийстэн онцгой хэмжээний шуурхай ажил тавас Иргэдийн ха одоо халдвар хамгааллыг дэгмийг сахиулах нэг төр одоо олон нойр бөөгнөрд үүсэхгүй байх энэ арга хэмжээндэрэгс анхаарлаа хандуулж ажиллаж байна. Тэр өнөөдрөөс эхлээд одоо энэ нийтийн тээврийн үйлчилгээндэр явагч байгаа иргэд бол одоо хоорондын тээвэрт автобусн дотор хоорондын заа амжигээ одоо сахиж ажиллах юм одоо энэ ажил зохион байгуулагдаж байна. За хоёр дахь гоорт одоо хүнсний тгэлт хийж байгаа аж ахуй нэгж байгууллагын цагийн хуваарт өөрчлөлт орсон. За өглөөний 7 цагаас 10 цагийн хооронд бол аж ахуй нэгж байгууллууд дээр бас тгэлтийн үйл эн ажил байгаа. За мөн одоо энэ 22 цагаас хойш а томоохон хүн судалда одоо үүсгэлийн байгууллагод бол энэ төвөлтийн үйл ажиллагааг бордуулах энэ нөхцөл бодлыг бодцоог бол хангах өгч ажиллаж байна. За бид одоо энэ халдвар хамгаалын дэглэм сахиулагч хэвлгээр одоо энэ борлуулалтын үүсгэлийн үжилж байгаа төвөөгч жолооч нарт бол халдвар хамгаалын дэглэм сахиулагч хэвлгээр одоо амын хаалт маскыг тогтон зүүх хэвлгээр өөрч чиглэл өгч гин эн дээрээ соловт тэмцлийн байгууллагод одоо хяналтыг тавьж ажиллаж байна. За 3 дугаарта одоос Улаанбаатар захим хөтөлбөрийн хүрээнд бид бас энэ нийтийн твэврийн одоо үйлчилгээ болон одоо энэ ат твэрийн замын хөдөлгөөнд орцсож байгаа 13 чиг үүргийн байгууллагууд дээр бид бас энэ QR системээр одоо хөдөлгөөнд зорчих энэ үйл ажиллагааг одоо зохион байгуулж явуужин за энэ ажлын одоо системийн үйл ажиллагаан дээр бид итгэжүүлэх за мэдээллийг одоо өрсөн байдлаар оруулах энэ ажлыг одоо ингээд 1 өнөөс одоо хэрэгжхээр одоо зохион байгуулж байна. Ялангуяа одоо эмдгийн тусламж үзүүлгээ авах За үүн дээр одоо диализ аппаратанд орох, за мөн одоо жирэмний хяналтанд орох, химийн имчилгээнд орох, бусад одоо имлэгний тусламж үзүүлхэд амардах энэ иргэддээ би аа КУАР кодоор за замыг үлгээн доо цорчих одоо энэ үйл ажиллагааг нөтгөрүүлнэ. За имсхийн имлэгний хүчлэгээ авах иргэд маань өөртөө за тухайн имлэгээс авсан цагаа одоо баримтжуул, дотор баримтаа бүрдүүлэх, за хувийн болон одоо энэ одоо имлэгний одоо энэ аа үзүүлэх баримт бичгийг одоо нотготоо, автомашин тав байнгын одоо авч явах Энэ ажлыг бид бас иргэдэд бас зөвлөн жолгойч хөргөж ажиллаж байна. За, ер нь одоо нийслэлийн онцгой комиссын зүгээс тодорхой шийдвэрийг, шийдвэрүүдийг тодорхой цаг хугацаанд нь гарч ийн. За, биднээс гарцгаа шийдвэр бол мэдээж одоо зарим нэгэн иргэдэд бас таалагдахгүй иргэдэд хүндрэл учруулж байгаа юм нөхцөл байдал бий болж байгааг үз хатын одоо энэ удирдлагууд болон одоо нийслэлийн онцгой комисс шиураач та боло ядангүй ойлгож байгаа. Бид одоо хамтдаа энэ одоо коронавирусын халдрын цар тахлын хүрээнд одоо энэ А богино хуцаанд одоо энэ төвдөрлийг сааруулж хөдөлгөөнөд орцгоо ах, иргэд одоо гэртээ байх энэ чиглэлээр бас энэ өвчтний одоо даралтыг одоо хэмж авах энэ ажиллагаа зохион байгуулагд чинь. За мөн одоо энэ иргэдийн хаа шинжилгээнд хамралтгүй ажиллагааг бид одоо энэ цаашдаа 102 цэгийг нэмэгдүүлж одоо ингээд 20-оос одоо 30 тандлтын багаар нэмэгдүүлж, за иргэдэд хүргэх одоо үйлчилгээгээр нэмэгдүүлэх чиглэлээр одоо бас энэ төлөвлөн ажиллаж байна. Ялангуяа одоо энэ а дөрвгүүдээр гарж байгаа одоо энэ хавтлуудын ойролцоо болон орсон сууж байгаа объектуудтай биш бид а нийтэн онцгой хэмсэл а тандгийн одоо шинжилгээний цэвүүдийг одоо шинээр нэмж байгуулахаар а судалгаа одоо мэдээлэл дээр ажлыг одоо төлөвлөдөн хэрэгжүүлж ажиллаж байна. За тэгэхээр энэ дараагийн тооны буюу нэгдгээс одоо энэ ажил маань одоо эрчимжиж эрчимжиж ирээд маань одоо энэ сайн дурын болон одоо энэ тохиоллын хавтын шинжилгээнд одоо тогтмол хамрагдах энэ төсөл бодлол бүрдэн гэдгийг бас та бүхэндээ хэлж анхааруулъя. Нийслэлийн ирэх цагаан одоо хүнсний агамжийг сайжруулах згэлээр бас нийстэ онцгой онцгой тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа. За бид нийслэлийн 7 дөрөв дээр 21 байршилт нөөцийн махны бодлоог борлуулах цэгийг одоо нэмэгдүүлэн ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бас 50 тонн махыг одоо нөөцийн махын борлуулах худалдааг идэвжүүлдэ. За ер нь одоо энэ 11 сар 12-ны сар бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжлээс хойш бид нийслэлийн ха хэмжээнд одоо нийт эргэдэ 450 мянган орчим тонн махны нөөцийн худалдааг бас эргэдэ бас төгөөлөлт борлуулалтын аждыг бол зохион байгуулж одоо ажилласан байна. За иргэддээ анхааруулж хэлэхэд басна энэ хэдий одоо нийтийн тëveрийн үйлчлэг хэвийн горинд хилчж байгаа боловч одоо энэ бүх нийтийн бэлэн байдлын зэрэг үүрсэж байгаа. Энэ бол одоо хөл хорины одоо дэглэм буураагүй гэдэг та бүхэнд анхааруулж хэллээ. За иргэд маань одоо энэ хөдөлгөөнд оролцох асуудал бол хязгаартай байгаа. Би бол түрүүн одоо хэлсэн байгаа зөвхөн одоо 13 чиг үүргийн байгууллагод болон эмнэлгийн тусламж үйлчлэг авах иргэд маань энэ одоо энэ 1800 1200 гэсэн утасны дугаараар а QR код авах төвөнд одоо бүртгэлд хамрагдах зөвшөөрөл авах чиглэлээр мэдээлдэг одоо авах юм боломжтой байгаа шүү гэдгийг бас анхааруулж хэлье. Энэ бол иргэнтий хөдөлгөөний тодорхой юм зэгээр одоо хязгаарлалтаа гэдгийг дахин анхааруул болгож хэлье а. За энэ цаг үед улсын онцгой комисс болон нийс төн онцгой комиссоос тодорхой шийдвэрдик гаргаж иргэнтий ха бас аюулгүй байдлыг хангах чиглэлээр бас ажиллаж байна. За энэ одоо үйл ажиллагаа бол бас бид олон улсын а дэлхийн хотуудтай бас өмнө одоо авч хэрэгжүүлсэн арга хэмжээг бас дахин судлаж шаардлагатай арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. За ялангуяа одоо иргэдийн хөдөлгөөний хязгаарлалт их тээврийн хэрэгслийн хөдөлгөөний эсмийн буурал арга хэмжээгөө бид заашгүй авах шаардлага бий болж байгаа юм аа. Тэр иргэд анхааруулж хэлэхэд иргэд нэг дор одоо хит толноор бөөгндрөл үүсэхгүй бах. Хүнс болон одоо худалдаа үйлчилгээний байгууллага, эмнэлгийн байгуулгаар үйлчлүүлдэг иргэд маань одоо хоорондын заа амжиаг хангах. За мөн одоо амны хаалта байнга зөөх, гараа одоо байнга тогтмол ариутгах, гэр орондоо халдвар уутыг хийх, чихтэй цэвэрлэх агаар салхитыг одоо байнга оруулах энэ арга хэмжээг авч хэрэгжүүлэхийг одоо нийслэлийн онцгой комиссын сургаалштаа бас анхааруулж байна.